Савкаригийн мэндийг хүргэе үзэгчдээ. Онцлог мэдээ мэдээлэлээр хүрдэг мэдээллийн хөтөлбөр маань танд хүргэхэд бэл боллоо. Эрүүл мэндийн яам. Гэмтэл сохо судлалын үндэсний төв, Урангай аймгийн эрүүл мэндийн газар, бүсийн онцлог эмчилгээний төв хамтран осол нэмлээс урьдчилан сэргийлээ аян өрнүүлсний үр дүнд зам тээврийн өслөөс болж гэмтэж бэртэх иргэдийн тоо энэ онд 22.3% буурсан байна. Эрүүл мэндийн яам. Гэмтэл сохо судлалын үндэсний төв, Урангай аймгийн эрүүл мэндийн газар, бүсийн онцлог эмчилгээний төв хамтран орон нутгад гэмтэл сохогийн тусламж үйлчлэгийг сайжруулахын төсөл 2019 оны 1 сарын 1-ээс 2019 оны 6 сарын 31 хүртэл хэрэгжүүлж байна. Уг төслийн зорилго нь осол гэмтэлээс урьдчилан сэргийлэх эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, осол гэмтэлд өртөөч нас барх иргэдийн тоог бууруулахад оршиж байгаа юм. Энэ төслийн үр дүн нь эхний 6 сарын байдлаар осол гэмтэлээс шалтгаалсан өвчлөл 22%, осол гэмтэлээс шалтгаалсан нас оролт 31%, тэгээс 5 насны хүүхдийн осол гэмтэлээс шалтгаалсан өвчлөл 18% буурсан болон тэгээс 5 насны хүүхэд осол гэмтэлд өртөөч нас барсан тохиолдол гараагүй байна. Аймгийн хэмжээнд эрүүл мэндийн байгууллагт бүртгэгдсэн осол гэмтлийн дүгнэлтийг бид эхний 9 сарын байдлаар гаргаад байна. Тэгэхээр эхний 9 сарын байдлаар 807 осол гэмтлийн одоо шалтгаан өвчлөл бүртгэгдсэн байна. За энэ бол зөвхөн эрүүл мэндийн байгууллагт одоо хандсан эрүүл мэндийн байгууллагт бүртгэгдсэн гэдгийг бас нэмж хэлэх шаардлагатай. За муу үед өнгөрсөн оны муу үетэй харьцуулахад бол осол гэмтлийн шалтгаан өвчлөлний 22% буурсан ийм үзүүлэлттэй. За осол гэмтлийн шалтгаанд нас оролт бол 31% буурсан. За энэ бол бас чамлахааргүй нэлээд одоо сайн үзүүлэлт байж байгаа. За энэ дээр бол бид бас энэ оныг дуустал цааш цаашдаа бас нэлээд бас энэ одоо амжилтаа энэ үзүүлэлтүүдээ бас бууруулахгүйгээр ингэж баталгаж явах талаар бас нэлээд анхаарч байна. Осол гэмтлийн шалтгаанд өвчлөл 22%, осол гэмтлийн шалтгаанд нас оролт 31%. За үүн дотор насны бүлгээр бол 0-5 насны хүүхдийн осол гэмтлийн шалтгаанд өвчлөл 18%. За бас нэг одоо баяртай мэдээ байгаа. 0-5 насны хүүхдийн осол гэмтлийн шалтгаанд нас оролт бол одоо эхний 9 сарын байдлаар гараагүй ийм байдалтай байж байна. За дараа нь бол 6-18 насны хүүхдийн осол гэмтлийн шалтгаанд өвчлөл 17% буурсан. За 6-18 насны хүүхдийн осол гэмтлийн шалтгаанд нас оролт 50% буурсан. Ийм үзүүлэлтүүдээр бид бас явж байгаа. За бас нэг одоо тэргүүлэх осол гэмтлийн шалтгаанд өвчлөл боёо зам тээврийн шалтгаанд осол гэмтлийн өвчлөл бол 12%, нас оролт 46% буурсан. Ийм үзүүлэлттэй байна. Төслийн хүрээнд хүүхдийн төлөөлөлд эцэгийн хариуцлагаас аян өрнүүлж эцэгчүүд рүү хандсан сургалтыг зохион байгуулсан. Аюулгүй орчныг бүрдүүлэх анхаарал болгоомжтой аялалцаа эрхнийг өрнүүлж аянд ахмад настай иргэдийг хамруулсан. Зам тээврийн осол гэмтлээс урьдчилан сэргийлэх зорилгоор жолооч нарт зориулж зөрчилгүй жолооч бяцхан зорчигч аян мөн ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын донд осол гэмтлээс урьдчилан сэргийлэх сэдвт гар зураг видео үйлчлэгийн уралдааныг зарласан болон эмч эмнэлгийн ажилчдыг хамруулж гэмтлийн үеийн яралтай тусламж сургалтыг зохион байгуулсан байна. Аяны хүрээнд зохион байгуулсан хамгийн том ажил бол Урангай аймгийн 19 сумыг хамруулсан автослоос болж алаг үрсэн алдсаар байх жигсаалыг зохион байгуулсан. Тус жигсаалд 12,000 иргэн хамрагдсан байна. Эдгээр ажлуудыг шатраалтай зохион байгуулсны үр дүнд ослын шалтгаанд өвчлөл 12.3%, нас оролт 46.1%, тэгээс 5 настай хүүхдийн зам тээврийн өвчлөл 60%, 6-18 насны хүүхдийн зам тээврийн шалтгаанд өвчлөл 9.5% буурсан байна. Унаж гэмтэх санамсаргүй байдлаас төлөвлөх зэрэг гинти ослын аваар 35.1-ээс 38.3% буурсан байна. Зам тээврийн осол аваараас болж гэмтэж бэртэх, өвдөх иргэдийн тоо буурч энэ үзүүлэлтийг цаашдаж багасгах арга хэмжээ авна гэдгийг аймгийн эрүүл мэндийн газрын мэргэжилтнүүд энэ үеэр онцолж өгсөн юм. Хоёр мянга 12 онд цэцэрлэгийн насны хүүхэд 1654-ний хоол өгөхөөр тогтсон. 2012 онд тогтогдсон мөнгөн дүн өнөөг хүртэл хэвээр өсөөр байна. Гэтэл мах болон бараг бүтээгдэхүүний өн 2012 оноос хойш 2.5 дахин нэмэгдээд байгаа юм а. Цэцэрлэгийн насны хүүхэд 1654-гөр өөрт авах шимт тэжээлт бодисаа авчдаггүй байна.
Цэцэрлэгийн хүүхдийн 4 удаагийн үндийг 1650 төгрөгт багтаан хийх хүндэт даалгавар тоогоч нарт болоод цэцэрлэгийн удирдлагуудад ногдоод удаж байна. Төрөөс цэцэрлэгийн хоолны хувьсаг зарлын нэг хүүхдэд өдөрт 1650 төгрөг ногдож байхаар тооцож болгохтой. Өөрөөр хэлбэл томчуудын нэг хөшөөр авдаг үнээр цэцэрлэгийн багчуудыг хоолдог гэсэн үг юм. Өнгөрсөн хавраас хаданд гарсан махны үн өнөөдөр ч дөрвтэй буураагүй. Хүнсний ногоон өнгөрсөн жилийнхээс үнэтэй байгаа цэцэрлэгийн хүүхдийн хоолыг бэлтгэхэд хүндрэл учруулах болоод байна. Сургуулийн өмнөх боловсролын тухай хуулийн 15 дугаар зүйлд хүүхдийн хоол тэжээл илчлэх байдлаа хангаж чадахгүй байвал хоолны мөнгөний тодорхой хувийг эцэгээс гаргуулж болно гэж зааж өгчээ. Хэдийгээр энэ залтыг хэрэгжүүлдэг цэцэрлэг цөөн боловч эцэгээс нь хоолны мөнгөний нэмж гаргуулдаг цэцэрлэгүүдийн хүүхдүүд илүү чанартай хүнс хэрэгэлдэг байна. Эцэгчүүд ч хүүхдээ ямар хоол хүнс хэрэгжилж байгааг мэдэх боломжтой юм. 2020 оноос эхлэн хүүхдийн хоолны мөнгийг нэмнэ гэж шийдсэн ч онгортол мах болон хүнс ногооны бүтээгдэхүүний үнэ нэмэгдсээр байгаа энэ цаг үед 1650 төгрөгөөр хооллосоор байх уу гэдэг асуудал тулгарч байна. Цэцэрлэгийн хүүхдийн хоолны мөнгө хэрхэн хөрөлцөөтэй байдаг талаар цэцэрлэгийн удирдлагуудаас тодруулснаа үргэж байна. Юу ясмаа 2009 оноос өмнө бол хүүхдийн хоолны мөнгө төгрөгийг болохоор 41% нь болохоор төр, 59% нь эцэгчүүд хариуцдаг байсан. 2019 оноос бол засгийн газрын тогтоолоор 100% төрөөс хариуцдаг болсон. 2019 оноос 2012 оны дуустал бол цэцэрлэгийн хүүхд бол өдөрт 1100 төгрөгийн хоол иддэг байсан бол 2013 оны 1 сарын 1-ээс эхлээд 1650 болж нэмэгдсэн байгаа. Тэгээ одоо яг 2013 он 2019 оны 1650-аар одоо худалдаж авах өнөөдрийн ханш тийм инфляц өссөн, цалин өссөнтэй холбоотойгоор яг хүүхд өдөрт ичлэгээ авах тийм хоолны одоо яг тухайн мөнгөөр авах хүрэлцэхгүй л юм л да. Тэгэхээр яг энэ тал дээр одоо засгийн газар болон боломжсрол соёлын шинжилгээ ухааны яамныхан маань одоо шийдэж өгөх байхаа гэж итгэж байна. Тэгээд дээд байгууллагын болон сургуулийн өмнөх боловсролын багш ажилчид эцэгчүүд маань энэ дээр маш анхаарч ажиллах байхаа гэж бодож байна. За, манай цэцэрлэгийн хувьд бол одоо 2012 оноос ахвалаад нэг хүүхдэд 1650 гэдэг одоо засгийн газрын тогтоол гарч одоо цэцэрлэг хүүхдэд хоолыг одоо зохицуулдаг байгаа. 2012 он гэдэг чинь бол одоо нэг 7 8 жил болж байна. За, тэгэхэд чинь бид нэр тэр үед одоо махны үнэ хэд байлаа 3000 тайлцах байсан баг. Одоо тэгэхэд одоо махны үнэ хэтэл 7500 8000 гэдэг ч юм уу ингээ ороод ирч байгаа. Тэгэхээр бид хэд бол одоо хүүхдэдээ яаж одоо аминд юм илчлэгийн аль болохоор яаж хөргөж өгөх үү гэдгийг бол цэцэрлэг хэрэгцээр бүгдээрээ ярилцаад ерөөхдөө эрхлэгч нар одоо эмч тогооч нар хүртэл ярилцаад ингээд гарах гарцыг одоо хэдүүлээ ярилцаа шийдсэн байгаа. За, тэн дээр бол одоо 1650 бол бид нар яаж өгөх юм. За, цагаан холтлыг өглөөхөд цагаан хоолн дээр нь ямар ямар зүйлсүүд байвал одоо илчлэгийг хөрөх юм гэдэг ч юм уу энэ зүйл дээр нилээсээ анхаарч бас шийдэж өгч байгаа. Тэгээд цэцэрлэгийн хүүхдийн хоолыг химнэхэд бол бид нэр баг баг юмнаас л химнэх юм байна гэдэг иймийг одоо бас тогоч нар хүртэл ярьж байгаа. За, давс химнээд байх юм бол бас л мөнгө багасгах юм байна. За, ургамлын тус байлаа гэхэд бөөнөр нь хийгээд байх юм бол ихсэх юм байна. Нэг баг баг хийгээд байх юм бол хэдэн өдрөх болдгийг юм байна. За, дээрэс нь одоо төмслөө бүгд ингээл яг нөгөө нормоор ингээл авч өгөөд байх байдаг. Тэгээд одоо жоохон нэг 3-4 ч байсан илүү байсан дараагийн өдөртөө ингээ хэрглээд байх юм бол бас л химнэлт юм байна гэдэг зүйлүүдийг бол манай тавч нар ингээ хийгээд хэрглээд ингээ явж байгаа. Тэгэхээр бол цэцэрлэгийн хүүхдэд хоол бол ямар ч байсан одоо тодорхой хэмжээнд бол нэг өлсөхгүйгээр ингээ зохицуулаад ингээ явж байгаа. Боловсрол соёлын шинжлэх ухаан спортын яамнаас гаргасан мэдээгээр 2019-2020 оны хичээлийн жилд төрийн өмчид цэцэрлэгт 275,800 хүүхэд хүлээн авсан гэх мэдээ бий. Гэвч жилээс жилд сургуулийн өмнөх боловсрол эзэмших хүүхдийн тоо нэмэгдсээр байна. Өвөрхангай аймгийн бараг бүх цэцэрлэг стандарт хэмжээнээс их хүүхдийг сурагдгаа. Гэтэл хүүхдийн хоолны мөнгө бага байгаад цэцэрлэгийн удирдлагууд болоод тоогоч нар сэтгэл дундуур байдаг. 1654-нд хүүхэд нэг өдөрт авах шин дэжилт бодсоо авах боломжгүй юм. Цэцэрлэгүүдийн хувьд хүүхдүүдэд хүрэлцээтэй хоол өгөхийн тулд ёстой л юмхнаар юм хийж байгаагаа ч энэ үеэр нуулгүй илэрхийлж өгсөн юм а. Хүүхэд өдөрт хэрэглэх шим тэжээлийн 70-80% цэцэрлэгийн хоолноос авах шаардлагатай гинэ. Ингэхдээ өглөөний хоолноос 20, өдийн цайнаас 10-15, өдийн хоолноос 35-40, өдийн цайнаас 10-15% илчлэг тус тус авахар тооцсон байдаг. Гэтэл 1654-өөр ийм хэмжээний илчлэг шимт бидсэх хүүхдүүд хүртэж чаддаггүй. Тэгэхэр хүүхдүүдийнхээ ирээдүйд санаа тавьж цэцэрлэг тараад амттан авахар дэлгүүр орохгүй тулд эцэгчүүд ч мөн энэ асуудал дээр анхаарал хандуулах цаг болсон гэдгийг албаны хүмүүс онцолж хэллээ.
Нийгэмдэрэлттэй байгаа ажлын байрыг хүн хүчээр хангах зорилгоор жил бүр туслах сувлэгчийг бэлтгэх сургалтыг явуулдаг. 2019 оны туслах сувлэгчийг бэлтгэх сургалт эхлээд байгаамаа. Туслах сувлэгчийн сургалтанд бүртгүүлэх хүсэлт иргэд аймгийн эрүүл мэндийн газарт очиж бүртгүүлэх юм. Онцлог мэдээллийн хөтөлбөртэй хамт байгаа үзэгчдэд баярлалаа. Манай мэдээллийн хөтөлбөр тодорхойлог болон гараа хүрч байна. Манай нүдгийн тодорхойлог болон аймгийн эрүүл мэндийн газрын хүний нөөц гадаад харилцан мэрэгжилтэд оролцож байна. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргэе та бүхэнд. Тэгэхээр одоо ер нь бол жил бүр одоо туслах сувлэгчийн сургалт өвөрнг аймагт мань явагддаг байгаа шүү дээ. Энэ жилээ одоо ээлжийн сургалтын хугацаа нь болсон байна. За хэдэн сарын хэднээс эхэлж бүртгэл эхлэлтийн сургалт хэзээ явагдах вэ? За энэ хинрэл дээд сургалтад хамтраад Өвөрнгийн эрүүл мэндийн газарт хамтсан гэрээ байгуулсан байна. 16 оноос эхэлсэн. 16 онд 22 хүүхэд, 19 онд одоо 18 онд 27 хүүхэд өсгсөн байна. За энэ жил бол ер нь 15 хүүхэд яг аймгийн төвдөө аавна гэсэн тийм юмтай байгаа. За жил болгон энэ туслах сувлэгчийг бас бэлтгэснээрээ бид нарт ямар ачаал бүтэлттэй байна гэхээр одоо Монгол улсын хэмжээнд ер нь сувлэгчийн хамсалт орчихсан асуудал нэлийн байгаа. А тэгээд эрүүл мэндийн яамнаас барьж байгаа бодлого бол бас эмч сувлэгчийн харьцааг 1-ийг харьцах нь 2 гэдэг ийм төвшөнд одоо болгоно гэсэн тийм зорилт тавь ажиллаж байгаа. За тэгээд би манай аймгийн хэмжээч гэсэнд одоо ер нь дутагдaltaй бас сувлэгчийн орон тоонууд маш их байгаа. Ер нь эрэгтэй нь бас нэг ийм асуулт байгаа. За одоо ингээд сувлэгчийн сургалтанд явуулчлаа. Ер нь бол хэдийгээр ажлын байртай болох ер нь одоо яг мэрэгчлээ буруу сонгож буруу мэрэгчлэл эзэмсэн эсвэл нийгэмд ажиллах хөдөл маш их байгаа шүү дээ. Тэдгээр иргэд маань одоо таны сургалтанд бүртгүүлчлээ гэж бодоход хэдийн ирэх хугацаанд ажилтаа болох боломж юу вэ? За тэгээд ер нь бол ажил сонгож шалгуулж авахдаа одоо тэр сонгож шалгуулалт үүс өвчин нь яаж явдгийн бол мэргэжлийн үйлчлэгтэй төгсдөг юм байна. А тийм одоо туслах сувлэгчийн ажлын байр туслах сувлэгчийн юу бол хасаагүй зарлагдсан байдаг. Одоо томоохон 3 дугаар шатны эмнэлгүүд одоо манай аймгийн хүсэн ажиллагаа эмчилгээний төвд туслах сувлэгчийн оронтой батлагдчихсан туслах сувлэгчийн ажлын байр бол зарлагдсан байгаа. Яг өнөөгийн байдлаар сая харж байгаад бас хүсэн ажиллагаа төвдөр бас туслах сувлэгч одоо шалгуулж авна гэж тавьсан л байна. Тийм ээ тэгээд тодорхой хэмжээний туслах сувлэгчийн ийм сургалтанд хамрагдсан байна. Тэгээд мэрэгжлийн тийм үнэлгээтэй байна гэдээ ингээд туслах сувлэгч гэдэг бол ер нь бол мэрэгжлийн сувлэгчээс ялгаатай нь гэвэл нөгөө тариа хийхгүй онцлогтой. Тариа хийхгүй. А тариа хийгээд өөр эмчилгээ сувлгааны юм хийгээд ирэх юм бол мэрэгжлийн үйл ажиллагаа эхлэх зөвшөөрөлтэй болоод ирж байгаа. За туслах сувлэгч ба яг юу хийх вэ гэхээр нөгөө сувлэгчийн одоо туслах юмнуудыг хүний гардан үйлдэлүүдийг хийх гэсэн дандаа. Тэгээ одоо өвчтөнг одоо аншлахад бэлтгэх, эмчилгээнд бэлтгэх. Тэгээл одоо хотоо цэвэрлэх, зоон тавих, тийм ээ тэгээл асаргаа сувлгааны толгоо хавах, гэрээ асаргаа сувлгаа ингээл бүхэл юмнуудад оролцох. Хүн одоо эмлэгт ингээ ороход орны бүр ингээд ор засалтыг хүртэл бэлтгдэг байхгүй. Орц гэдэг чинь бас тусдаа стандарттай ингээд эмлэгээ оруудыг тэмдгийн хугацаанд ингээд бэлтсэн байх гисэн байх гэдэг ор засалтаа. Тэгэхээр тиймэр юмнуудыг хаштны юмнуудыг зааж өгдөг. Тэгээд хүний биеийн антофизиологийн юмнууд бас ордог юм. Тийм ослогтой юмнууд байна. Туслах сувлэгчээр одоо бүртгүүлэт ирэх гэж байгаа бүртгүүлэхээр ирж байгаа хүмүүс одоо ямар бичигээрэнд бүрдүүлэх гэсэн. За цаашдаа энэ хүмүүс манд бас боломжсорлоод дээшлүүлээд тий сувлэгчийн хэмжээнд сурыг бол одоо яаж сурах боломжтой вэ? За одоо юуныхаа зар дээр бол тавьчихсан байна. Ер нь бол 8-10 дугаарыг төгссөн юуныхаа үнэлгийг боловсрлах үнэлгийг натрадар батлуулсан байна. 2% C зурагтай. А тэгээд юуны иргэний хөвлөгийг канаанд ч өгсөн байна. За туслах сувлэгчээр одоо төгсчгөөд цаашаа одоо яг сувлэгчээр одоо сурах сонирхолтой байгаа хүмүүс байх юм бол энэ л энэ сургуулийнхаа 2 дугаар курсээс нь ороод явчихдаг юм байлээ. 2 дугаар курсээс нь ороод ч одоо эмчилгээнийх юмнуудыг сувлгааных юмнуудыг залгаж авах. Тэгээд Улаанбаатар хотод 2 жил сураад төгсөж чинь гэсэн үг. Тэгэхээр энэ бол уган том боломж байгаа. Өвөрнгийн аймгийнхаа төвдөө 1 жилээ одоо 1 жилийн төлбөр нь 600 мянга гэж байна. 1 жилээ Өвөрнгийн аймагтаа 600 мянган төгрөгөөр төгсчөөд дараа жил нь одоо яг мэрэгжлийн хэмнүүдийг бол хоттой очиод 2 жилийн хугацаанд сураа төгсчих тийм боломжтой. Дэрэгдтэй бас маш ойлгомжтой мэдээллийг өгсөн танд баярлалаа. Онцлог цаг мэдээллийн хөтөлбөрийн тодорхойлог болон та бүхэн төрлөө манай нүдгийн тодорхойлог болонгаар одоо сувлэгчийн сургалтын талаар сувлэгч мэрэгчлээ сурах гэж байгаа иргэдтийн зориулсан мэдээллийг хүргэлээ. Онцлог цаг мэдээллийн хөтөлбөртэй хамт исэн үзэгчтэй баярлалаа. Та бүхэн сайхан байна.